За бүгдээрээ сайн бацхан уу бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Миний бичлэгийг үзэж байгаа та нартай баярлалаа. Тэгээд энэ удаагийн бичлэгээрээ би төрхөөс өмнө болон төрсний дараа ямархуу байсан талаар асуултууд ирсэн байгаа. Тэр асуултуудаа одоо хариулах гэж байна. Тэгээд миний бичлэгийг эхнээс нь дуустал үзээрэй. Эхний асуулт: хэр хугацаанд төрсөн бэ? Миний хувьд гэх юм бол нэг удаан өвдөж төрөөгүй, илүү тэлэлттэй байсан учраас сэтэл төр төрсөн. Сэтэл тэгцснээс хойш цагийн дараа базалт жоохон өвч хэлсэн. Миний уншиж судалж ирснээр бол анхлан төрөгчдөд дөрөв хаяж 10 цаг өвдөж төрдөг гэсэн тийм судалгаа уншиж ирсэн болохоор за их удаан хугацаанд өвдөх хэмжиндэ гэж удаад за амарч байсан. Одоо ингээ бага өвдөлттэй байгаа дээр нь удаа давъя гэж удаад унтсан. 3 цагийн үед хүчтэй өвдөлт өгөөд буцаад сэрсэн байгаа. Босч ирээд сувлагчаад удаад ургийн бичлэг хийлгсэн. Ургийн бичлэгийг хийлгэж дуусчаад өвдөлтөө намжаах арга хэмжээ авах гэж айгүй хичээсэн. Тэгээд босч алхаж үзсэн. Бөмбөгөн дээр ингээд савлж үзсэн, хөвтөж үзсэн, сууж үзсэн, юм түшээ зогсож үзсэн. Ингээд бүгдээрээ хэцүү байсан. Яг ингээд өвдөлт өгж явах үед ингээд бүр зүгээр л агаарт хөрж юмэр ингээд санагдаж исэн. Тэгээд бүр ингээд яг яахаа мэдэхгүй. Тэгээд яста гадагшилж болох бүхэл зүйл гадагшилсан. Ингээд доошо нойтергээд тахрын энэ яг юу вэ гэсэн чинь яг ингээд доошо кинт огцсон пүл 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 гэж ингээд огцсон. Ингээд бас маань асгарч эхэлсэн. Сувлэгчтай хэлээд яаралтай памперсаа сольж өмсөөд тэрний дараа тэр чи одоо хэдэн цаг үед юм болоо 4 цаг 30 минут дөнгөрч 4 өнгөрч байсан баха. Тий 4 өнгөрч яхад үнэхээр их өвдөд. Тэгээ сувлэгчаа дуудсан чи сувлэгч маань тийм их өвдөд байгаа мүү гэд гайхаа. За би чамайг одоо ажиглаа тий гэд 30 минут 20 минутын хугацаанд чүлөө намайг ажиглаж зогссон. Тэгж яваад 30-аас 40 секундын зайтай 30-аас 40 секунд өвдөж байгаа юм байна гэж хэлсэн байхгүй. Тэгээд за ингээ ер нь бол ингэж их өвдөх нь зүгээрээ. Айгуу савны амсар айгуу хурдан нээгддгээ. Тийм болохоор тун зүгээр дахиад жоохон өвдчихөө. За гэд тэгээд дахиад жоох өвдсөн чи улам ингээ өвдөх тоон ингээ ойртоод байгаа юм санагдаа. Тэгээ улам ингээ айгуу бийд тухгүй болоод тэгээд ингээ доош ингээ арцгны яс ингээ тэлээд байгаа нэг ингээ надад ингээ мэдрэгдээ. Тэгээд бүр яхаа мэдгүй бүр ингээ нэг л сонирн болоод байж чадахгүй. Тэгээд эмчтэй би ингээ өвчин амдах тариулъя, би тэс чадахгүй юм шиг байна. Энэ байдлаараа олон цаг твцэн гэвэл би тэс чадахгүй юм шиг байна. Би өвчин амдах тариулъя гэсэн чинь эмч маань за за чи өсчээвэл одоо тгээ тгээгээ. Тэгээд намайг төрх өрөөлөө дагуулж орохт нь төрхийн өмнөх хөрөө 0 тгээ төрх өрөө гэд ингээд ийм залгаа хөрөөнүүдтэй голдоо ингээд хаалганудтай тгээд хаалгаа дамжаад ингээд орж болдук. Тэгээд тэрвэрээ дамжиж ороод яг үүтэн дээр нь би дөрөв үйл сөхөрж унаад тгээд яг ингээд тисгүү болоод ингээд яг ойрлох гээл тэгсэн чинь л эм чин хөөй ойрлж болохгүй шин чи нөгөө адилхан чамтай адилхан ингээд төрөх гэж байгаа юм хэвчээд байгаа чи бүгдээр ингээд сандраа чин тийм болохоор тэгж болохгүй чимээг байх хэрэгтэй шүүгээ би бүр ингээд ойрлмоор гээл яг нэг тийм хэцүү байдалтай байсан. Тэгээд за ямар ч байсан гайгүй болохоор н орон дээрээ гараад хөвчих гээд тэгэхээр за гээд тэгээ орон дээрээ гарч гайгүй болохоор нгээс орон дээрээ гарч хөвтээд тэгсэн чинь одоо ингээд хөлөө ингэж тавь гараа ингэж байр одоо ингээд татах ёстой шүү. Тэгээд яг юм хату бас гаргаж байгаа юм шиг тэгж дүлэрээ. Тэгээд ингээд хөлөө инчэнэ тавьд ингээд дээш ингээд тат энэ гараа барьсан зүйлээс ингээд дээш ингээд хүчлээд ингээд тат. Тэгэхэр чи илүү сайн байж өгнө гэд. Тэгээд тэгсэн чинь яг нэг сонин богино хэмжээний нэг сонин дүлт өгөөд тэгээд тэгсэн чинь би тухай ууд дүлт гэж мэдгүй. Чи дүлээд байгаа мүү гэмч мэн тэгэхэр би уу гэнгээ гайхаад тэгээд тэгсэн чи хөөй дүлвэл ингээ уртаар дүлэх ёстой шүү юм богино юм богноор ингээж ингээ халт дүлээд яавал чи чинь ингээ өөрөө ядар чин тийм учраас ингээ өөрийгөө ядрахгүй тулд ингээ уртаар дүлтэх тусам чин ингээ илүү сайн гадагшилж өгнө гэх тэгэхэр нь би за гэд байжсэн чин ялчгүй цаанаасаа огцсон юм дүлэлт өгөөд тэгэхэд яг тийм урт хэмжээний дүлэлт өгөөд яасан чи эмч маань толгой нь гарчлаа хурдлаарэ гэж эмэгтэй жаажсэн аа гинт амар зөрөг орд юм бэлээ. Муу юм жижиг юм уу? Оо тэгвэл дор нь гаргачих юм шүү гэсэн бодол төрөөд тэгснэ яг дүлэх гэжсэн чи эмч маань байчээ гэ. Тэгэл би яг яаж байгаа мэдэхгүй. За ямар ч байсан биеэ суллаа 50 байх хэрэгтэй гэл амсхан авал 50 байжсэн чи эмч маань за одоо гэл тэгэл яг нэг дүлхэд хүн маань гарч ирсэн. Тэгээд ер нь бол яг хэлэх юм бол 3 удаагийн дүрлэл 3 удаа дүлэл хүүхэд маань төрсэн байгаа. Ингээ манай хүү болохоор тийм
час улаан төрсөн, айгүй улаан хөх төрсөн. Тэгээд гарч ирээд айгүй дуу муутай гарч ирээд ингээд хүүхдүүч нь айгүй тийм айгүй чангаар ойлалт төрж яхад манай хүүхд нэг хальт ингээд гэл чимээг болсон. Тэгээд гарч ирээд ингээд нааша хараад инээс ер нь тодорхой цагаар нь хэмжих юм бол нэг цагаас хойш өгдсөн гэхээр 5 цаг гарам ч юм уу. Тэгээд дуншилтаас эхлэх юм бол нэг цагаас эхлээ 6 цаг хүртэл юм. Идэвхтэй өвдсөн нь бол 3 цагаас хойш 3 хагасаас хойш ч юм уу өвдөд төрсөн байгаа. Гэцээ хоёр хугацаанд татсан бэ? Ямар засгал хийсэн бэ гэсэн байгаа. Төрөөл шууд гэцний 50% маань алга болсон. Дараагийн давтан үзлэг 7 өдрийн дараа болсон. Миний гэц алга болсон байсан. Тийм болохоор нэг 7 өдрийн хугацаанд алга болсон байж магад. Тийм, 7 өдрийн хугацаанд алга болсон юм байна. Гэхдээ ямар нэгэн засгал хийгээгүй. Тэгээд би физиологоороо байгалийнхаа жамаар гэц маань агшсан. Гэхдээ 7 өдрийн дараа гэц маань байхгүй болсон ч гэсэндээ тийм сул арс бол байсан. Тэгээд одоо л сул арс байхгүй. Хэдэн килограмм нэмсэн бэ гэсэн байсан. За миний хувьд гэх юм бол яг 10 килограмм нэмсэн. Эмч маань намайг яг Холливуд жирэмслэлтэй гэж дууддаг байсан. Тэгээд яагаад гэсэн чинь ингээд 10 кг дотроо жирэмслэх юм бол Холливуд жирэмслэлт гэж үздэг гинэ. 50 кг-аас 60 кг болж төрсэн байгаа. Жирэмсэн байхдаа дэвлэн барьсан уу, хоолны дэвлэн барьсан уу гэсэн асуулт байсан. За, жирэмсэн байхдаа би ямар нэгэн хоолны дэвлэн бариаггүй. Итгэхийг хүссэн зүйлээ бүгдийг нь идэж ууж байсан. Нэг сонирхолтой зүйл нь гэх юм бол хамгийн дуртай байсан зүйлтэй дургуй болоод дургуй исэн зүйлтэй дуртай болчт юм билий. Тэр нь юу вэ гэхээр миний хувьд өндгөнд айгуу дуртай байсан. Тэгсэн чинь жирэмсэн болсон чинь бүр өндгийг ингээ зүгээр л харахаас дургуй үрээдэд болсон байсан. Тэгээд дургуй байсан зүйл маань ноонууд байсан. Тэгсэн төрсний дараа бол яг догоонд бол айгуу дуртай болсон. Тэгээд ногоо сайн иддэг болсон. Нэг судалгаач гэх юм уу, тийм мэдээлч гэх юм уу зүйл олж уншсан байхгүй. Тэр нь юу вэ гэхээр жирэмсэн байхдаа ээж нэр айгүй их дэглэн барьдаг. Ингээд тийм ийм зүйл хэрглэж болохгүй гэдээ ингээд хордог. Тэгээд төрснөөхөө дараа одоо төрсөн юм чинь ямар хамаатай ингээд иддэг. Хөхнөөс үгээрээ дамжуулаад нөгөө идээгүй хүнсний чинь мэдээ шимтэжэл нөгөө хүүхд чинь очин тэнгүүд хүүхдүүд нь айгүй харшилтай болоод байна. Хоргилсан зүйлүүдээс нь гэж тийм судалгаач гэх юм уу, тийм мэдээлч гэх юм уу тийм зүйл уншижсэн баггүй. Тэгээд би за ямар ч байсан жимсэн бахтай ямар нэгэн зүйл хориглож болохгүй маань. Гэхдээ хориглох тодорхой хэмжээний хүнснүүд байгаа штэ. Одоо халуун ногоо гэдэг ч юм уу, эсвэл одоо аннас ч юм уу тиймэрхүү самны амсар нэг зүйлүүд бол хэрэглэхгүй байсан. Жимсэн бахтай их хэмжээгээр хэрэглэж болохгүй хүнснүүдийг бол хол хол зайтай ер нь бол иддэг байсан, хэрэглэдэг байсан. Тэгээд ойрхон биш хол хол зайтай хэрэглэдэг байсан. Хэдэн сартай болтлоо хөхүүлсэн бэ гэсэн асуулт байсан. За миний хувьд гэх юм бол одоо ч гэсэн хөхүүлж байгаа. Хүмүүс одоо нэг нас 2 сартай. Тэгээд хүмүүс гарах хүсэлгүй байгаа, би ч гарах хүсэлгүй байгаа. Тэгээд ямар ч байсан бас нэг мэдээлэлээ дэм байлаа. Ер нь бол айгүй их тийм хүүхдтэй болохоос өмнө айгүй их мэдээлэл цуглуулсан, уншсан, судалсан. Хууч ингээ намаа жоохон бохом байх чинь ингээл хүүхдээ ингээ 5-6 муураатай болтол ингээл хөвүүлж болдог гэсэн шүү дээ. Тэгсэн чинь одоо болохоор болдгүй юм гинэ. Тэгээ яасан гэсэн чинь ихэнх суу айгүй тийм чихэрлэг учраас хүүхдийн шүдийг өөрүүлдэг гинэ. Тийм болохоор доороо ийж 2 наснаас өмнө хүүхдээ сүүнээс нь гаргах, хөхний сүүнээс гаргах хэрэгтэй гэсэн зөвлөмж байдсан байлээ. Гэхдээ би яг өөрийгөө яг сайн яг яхаа бол сайн хэлж мэдгүй лээ. Одоо жим барьж байгаа юу гэсэн мэнь. Тэгээд одоо л би жим барихгүй байгаа. Би ер нь жирэмсэн байхдаа жирэмсэн болохоос өмнө төрсний дараа ч гэсэндээ ер нь бол жим байрлал гэдэг зүйл хийгээгүй. Тэгээд хийдэггүй. Айгүй тийм хөдөлгөөнтэй байдаг. Тийм учраас нэг жим бариад байх шаардлага байхгүйсэн ханадалаа.
За төрсний дараах сэтгэл гутралыг яаж давсан бэ гэсэн байгаа. За төрсний дараа бол би нэг их сэтгэл гутрааг байх гэж бодож байна. Яагаад тэгэхээр ээж маань сэтгэл зүг маань айгүй сайн бэлтэж өгсөн. Яаж бэлдсэн бэ гэхээр угаасаа л би хүүхдээ шүн болгон хуурайлна, угаасаа л би шүн болгон босно, нойргүй хонно, угаасаа л миний үс унна, угаасаа л миний гид сунжин, угаасаа л миний мөөмөнжин, угаасаа л болох төстэй зүйл бүгд болтгороо болно гэж анханасаа өөртөө итгүүлж өөртөө толгоондоо суулгасан учраас ямар нэгэн байдлаар одоо миний гид сунжчлаа, би одоо жингээ яаж барина, би одоо тархалчлаа, би одоо хит их турчлаа ч юм уу тиймэрхүү зүйл бодож юусэн стрессдэг. Зарим хүмүүсийн хувьд бас нэрэ нийгмийн одоо нийгмийн харилцаанд ороагүй гэсэн болж стрессдэг гэсэн тийм юм байл юм билэ. Миний хувьд хэм бол тийм нийгмийн харилцаанаас бол стрессдэг үе яга тэгэхээр миний хувьд бол айгүй гэр бүлсэг хүн гэр бүлтэйгээ цагийг зугаатай өнгөрүүлж байвал миний хувьд бол айгүй тийм аз жаргалтай байдаг. Гадуур гарах гэхээсээ илүү гэртээ байж бол над жаргалтай байдаг учраас нэг тийм асуудал бол үсээгүй. Тийм болохоор тийм нэг тийм давхад хэцүү ч юм уу тийм зүйл бол байгаа. Гэтэ төрсний дараа бол үнэхээр уяхан бол тийм ээлээ. Сэтгэл зүйн өөрчлөлт бол үнэхээр их гардаг. Гэтэ тэгэл хүн юм чинь ойлгох үедээ ойлал энийх үедээ энийг л тэгэл байж хэрэгтэй. Ер нь хүн эмошнл байн гаргаж явах хэрэгтэй гэж би боддог болсон. Шинэ ээжүүд юу гэлөө анхаарах ёстой вэ гэсэн байсан. Би ч гэсэн миний хувьд ч гэсэндээ би өөрөө ч гэсэн шинэ ээж ахлан төрөгч шинэ ээжүүд маань заавал тэх өстэй ингэх өстэй гэсэн зөвлөгөө бол өгч чадахгүй. Гэхдээ өөрийнхөө хэмжээнд бодоод хэлэх юм бол хүүхдийнхээ эрүүл мэнд болон өөрийнхөө эрүүл мэндийн талаар мэдлэг айгүй сайтай байх хэрэгтэй гэж би бодсон. Тэг хэрэгтэй юм билэ гэж бодсон. Тэгээд ер нь бол нин тэр гүн тавигдах зүйл бол төрсний дараа сувлэл явсан нь айгүй зүг юм шиг бодогц. Ягаад гэхээр тэнцээ хүүхдээ хэрхэн усанд оруулах, яах их хүүхдийн маасны өнг яас ийсэн, хүүхд ээжийн хооллолт гэдэг ч юм уу. Тэр бүх зүйлийг ээжийн арчилгаа гэдэг зүйл, ээжийн хүүхдийн арчилгаа бүгдийг нь зааж өгдөг гэж сонсон байхгүй юу? Тийм болохоор магадгүй төрснийхөө дараа сувлэл явсан нь дээр байх гэсэн бодол төрсөн. Хэрвээ ингээд сувлэлд явах боломжгүй ч юм уу тийм ээжүүд байгаа шүү дээ. Тэдний хувьд гэх юм бол ээжигээ дэргэдэ байлгараа гэж зөвлөмөр байна. Ээж гэдэг хүн бол үнэхээр түшиг тулгуур болж чаддаг хүн. Төрсний дараа бол ээжигээ хажуудаа байлгараа гэж хүсмээр байна. Бүх талаар туслана. Бүх талаар зөвлөгөө өгнө. Тийм бүх талаар дэмжинэ. Тийм болохоор ээжтэйгээ хамт байгараа гэж хүсэж байна. Тэгээд миний хувьд гэх юм бол төрөөд эмнэлгээс гарсны дараа бол шүн ээж маань хүүг маань авдаг байсан. Тэгээд би шүнэн унтжгаад яг хөхөөлөх цаг болонгууд босч ирээд хөхүүлээд тэгээд ээж маань буцаж намайг бутаж унтуулад буцаад хүүг маань аваад хондог байсан. Ээжтэй талархдаг шүү, ээжтэй хайртай шүү. Тийм болохоор би нэрээ төрсний дараах сэтгэл гутралыг айгүй сайн давсан байж магадгүй юм. Ээж маань хамт байсан болохоор. Жирэмсний тоонус гинэ. За. Жирэмсний тоонусны хувьд гэх юм бол би үнэхээр их жирэмсний тоонус өгч байсан. Үнэхээр их. Маш их. Жирэмсний тоонус өгч яхад хамгийн түрүүнд анхаарах зүйл бол сэтгэл зүйн амар амгалан юм билэ. Тэгээд хөлөө сойж хөвтөөд байгалийн чимээ жүгөө тиймэрхүү зүйл сонсоод эсвэл өөрийнхөө дуртай төгч юм уу сонсоод амгалан тайван тэгж хөвтөөд байхад бол нэг дор хаяж 30 минут урттаа нэг цагийн хугацаанд тэгээд хөвтөхөд л тоонус гайгүй болно. Миний бодлоор тоонус гэдэг зүйл ер нь бол сэтгэл зүйтэй аюу холбоотой юм шиг санагдсан. Тийм болохоор аль болох сэтгэлийн амар тайван байлгараа гэж хүсэж байна. Одоо жирэмсэн байгаа ээжүүдтэй гэж хэлэхэд сэтгэл зүгээ амар тайван байлгараа, мэдээ мэдээл сайтай байгаарэ. Хүүхдийнхээ эрүүл мэнд, өөрийнхөө эрүүл мэнд сайн анхаардаг байгаарэ. Сэтгэл зүгээ сайн бэлдээрэй гэж зөвлөмөр байна. Одоо хөхүүл болон дөнгөж төрсөн ээжнээс ирдэг дийлэнх асуулт нь гизээ хэрхэн татсан бэ? Хэр хугацаанд татсан бэ гэсэн асуултууд айгүй хэрдэг. Тэгээд хүүхдийн ээжүүдтэй гэж зөвлөхөд хөхүүл ахтаа дөнгөж төрснийхөө дараа жингийн асуудлыг төрч болом мартаасаа гэж хүсэж байна. Хайртай бяцхан мөрөө эрүүл сар бол өсөхийн тулд төрч гисэн жингийн мартаасаа гэж хүсэж байна. Та хөхүүл ахтаа дөнгөж төрсөн байхдаа ухаасаа тав үзэсгэлэнтэй. Хорвоо дээр ийм бяцхан өөр шиг хүн бүтээгээд тэр хүний өсөж байгаа ч бас та хамгийн мундаг нь баггүй юм тийм учраас
хөхөл байхдаа төрснийхөө дараа жингээ асуудлыг түр мартаасаа гэж хүсэж байна. Тэгээд бүгдээрэнд нь хайртай шүү. Бүх ээжүүд бол мундаг шүү, кул шүү. Тэгээд бүгдээрэнд нь хайртай шүү. Миний бичлэгийг үзсэн та нарт баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Баярлалаа.